За сүүлийн үед шударга өршөлтөн хэрэглэгчийн төлөө газрын шинэхэн дарга Мөнхтөртэй холбоотой таагүй мэдээллүүд байсгийг л араараасаа гарах боллоо. Тодорхойлбол түүнийг альбом тушаалаа уруулан ашиглаж хил мэдээллийн байгууллагад дарамт үзүүлсэн гэх утга бүхий мэдээлэл гарсаар байгаа юм. За тухайлбал мэдээллийн мэдээ зэгмэн сайт дээр энэ сарын 3-ны өдөр балчир дарга Мөнхтөр бусдын үгээр будад хийж өгнө гэсэн мэдээлэл нийтлэгдсэн юм а. За харин үүний дараа шударга өршөлтөн хэрэглэгчийн төлөө газраас мэдээ зэгмэн сайтад гарсан үг мэдээллийг устгах гэж утсаар олон удаа дарамтлсан. За цаашлаад өөрийн найз нөхдийн тус сайтын байр руу явуулж за дээрх мэдээллийг бичсэн сэтгүүлч уулзвал хувийн уулзалтаа шиг сүрдүүлсэн байдлаар хүмүүсээ дарамтлсан их мэдээлэл гараад байна. За улмаар мэдээллийн мэдээ зэгмийн сайтын зүгээс Монгол Улсын шадар сайд Оюун Баатарт хандаж шударга өршөлтөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Мөнхтөрт хариуцлага тооцож үүрэгт ажиллаас нь чөлөөлж өгөх хүсэлт гомдлыг гаргаад байна. Зүүсэд байгаа нөхцөл байдлын талаар шударга өршөлтөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Мөнхтөрөөс манай сургалтын хэсэг тодруулга мэдээлэл авсан юм. За тухайлбал мэдээ зэгмийн сайтын сэтгүүлчийн өөрийн найз нөхдөө За тухайлбал мэдээ зэгмийн сайтын сэтгүүлчдийг өөрийн найз нөхдөө явуулан айлган сүрдүүлж хил мэдээллийн байгууллагын үйл ажиллагаанд саад учруулах үйлдэл гаргасан талаарх мэдээллийг тодруулахад дараах хариултыг өгсөн юм а. Манай одоо байгууллагын хил мэдээлэл хариуцсан ажилтан миний жолооч нар очиж одоо энэ асуудлаар уулзаж ярилцсан удаа би. А тэрнээс өөр одоо элдв янзын одоо буруу зүйл байхгүй. За тэрнээс тэрэн дээр одоо харин хин нэгэн илүү дайран дээр давсагчээр хин нэгэн давс цацсан тоглолт хийсэн намайг илүүтэй хорлох гэсэн үйл болсон байж магадгүй. Гэхдээ тэрийг би мэдэхгүй болсон юм шиг байгаа. Нэгдүгээр одоо миний ангийн хүүхд төр ерөөсөө очисон юм байхгүй гэж бодож байгаа. Манай 10 жилийнхэн их сургуулийн ангийнхан одоо усад сургууль сурч байгаа найзууд арайч тэгэхгүй байх гэж би бодож байна. Хоёр дахь нь би маш хэцүү ажил хийж байгаа шүү дээ. Миний одоо ажилд өмнө одоо дэмжиж исэн одоо хамт ажиллаж исэн хүмүүсээс ахуулаад олон хүн намайг өнөөдөр хорлож байгаа шүү дээ. Би тэр намайг хорлож байгаа хэдэн одоо намайг шоглож байгаа, надад атаарах гэж байгаа, намайг одоо түлхэж унагах гэж байгаа, миний нэр төр талдах гэж байгаа, миний эсрэг хов мэдүүлэх гэж байгаа. Аль хүний одоо би юмаа гэж хариуцлага нь өөр төр хүлэг явчих юм бэ. Тэгээ би тэрэнд хамаагүй. Би энэ дээр бол одоо 100 хамаагүй гэж хэлэв. За түншлэн шударга өршөлтөн хэрэглэгчийн төлөө газрын даргын ажлын туршлага мэрэгжил мэдлэгтэй холбоотой мэдээлэлч гараад байгаа. Тодорхойлбол түүний сэтгүүлч мэрэгжилтэй ч өөрийгөө хуульч, эрх зүйч, эдийн засаг зэрэг олон буруу тайлбарлаж мэдээлэл өгсөн гэх мэдээлэл гарсан юм. За харин энэ талаар тэрээр ийхүү хариулсан юм а. Ер нь бол зүгээр зөвхөн одоо сэтгүүлч улс төрч эрх зүйч биш, улс төр судлаачтай би ч юм бас. Тэгээд гэхмэчлэнгээр ингээд яривал одоо бас олон зүйл байгаа. Өөрийгөө одоо хитэх магтах нь бол тийм одоо зөв зүйлээ гэж би бодохгүй. За шударга өршөлтөн хэрэглэгчийн төлөө газрын шинэхэн дарга Мөнхтөртэй холбоотой таагүй мэдээлэл үүгэрч зогсохгүй өмнө өрнөж байсан. Тодорхойлбол түүний үүрэгт ажиллаж авсныхаа дараа өөрийн байгууллагын нэгэн ажилтан эмэгтэйтэй зүү бусаар харьцаж дарамтанд оруулсан гэх мэдээллийг Цэнхэр ус цэрин гэдгээр олон танигдсан цэрин дүр компани захирал Цэрин гэх эмэгтэй цахим хуудасаараа дамжуулан мэдээлсэн мөн л олонний анхаарал ихээр татаад байна юм а. Энэ бол бас л гүтгэлэг гэж би хэдэд та хэлсэн. Нэгдүгээр цэрин гэдэг эмэгтэйтэй би огт уулзаж үзээгүй, хараагүй. Тэр эмэгтэйг ямар хүн байдгийг гэдэг нь би бодитоор мэдэхгүй. А хоёрдугаарт нь би энэ асуудлаар иргэн судлаад холбогдох хуулийн байгууллагад үргэлж гаргаад өгсөн явж байгаа. Энэ асуудлаар одоо удахгүй цагдаагийн байгууллагаас мэдээлэл гаргаж би найдаж байгаа. Хоёрдугаарт нь манай агентлагт хоёр одоо дарга байдаг. Нэг нь одоо 60 хүрч java миний эжэс удаа ихч хүн. Нэг нь одоо өнгөрсөн нэгдүгээр өдөр декрет авсан одоо 8-9 сартаа одоо эмэгтэй байдаг. Алинтай намайг холбож одоо дарамтлах гэж байгаа гэдэг нь өөрө эргэлзээтэй. Гуравдугаарт нь манад хэрэглэх газар гэж байдаггүй. Тэгэхээр цохиомдор хэрэглэх газар байдаг мэтэр ингэж одоо гүтгсэн ажлууд бол болсон. За ямар тач үүрэгт ажиллаа аваад сар гаруйхан хугацаа өнгөрөөд байгаа шударга өршөлтөө хэрэглэгчийн төлөө газрын шинэхэн дарга Мөнхтөртэй холбоотой олон таагүй мэдээллүүд энхүү араараасаа гарсаар байна. Жирийн иргэд олон дүмний эрх ашигыг хамгаалах чигүүрэг бүхий тус байгууллагын удирдлагатай холбоотой дээрх мэдээллүүдийн талаар бид дахин мэдээлэх болно.